GSB Capital банк бус санхүүгийн байгууллага нь Даахүрээ авто худалдааны төв дээр автомашины өдөрлөгийг зохион байгуулж байна. Харилцагчдад хамгийн таатай нөхцлөөр хүссэн автомашинаа өөрийн болгох боломжийг харилцагчдад олгож байна. GSB Capital банк бус санхүүгийн байгууллагын салбартаа 14 жил тогтвортой үйл ажиллагаа явуулж харилцагчдаа үйлчилгээ үзүүлсээр байна. Тэд харилцагч таны зээлийг ердөө 10 минутанд судлан шийдвэрлэдгээрээ онцлогтой. Та хүссэн автомашинаа уг өдөрлөхөөр өөрийн болгох боломжтойгоос гадна үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээл, бичил бизнесийн зээл болон бусад бүх төрлийн зээлийг судлуулах боломжийг нээлттэй олгож байна. За, манай GSB Capital банк бус санхүүгийн байгууллага маань иргэддээ илүү ойр хүртээмжтэй байхын тулд энэхүү авто экспог зохион байгуулж байгаа. За, экспоны маань онцлог гэх юм бол мэдээж хугацаа хүү урьдчилгаа төлбөрийн хувьд бол уян хатан байгаа. За, мөн түрээслэгч нартаа одоо барьцаагүй зээлийг олгож байгаагаараа онцлогтой болж байгаа. Ердөө 5 хоног болох энэхүү экспонд маань иргэд харилцагч та бүхнийг хүрэлцэн ирж ирээдүйдээ эрсдэлгүй хөрөнгө оруулалтыг хийгээрэй хэмээн урьж байна. Хэрэв та өдөрлөгтэй танилцсан мэдээлэл авахыг хүсвэл Даахүрээ авто худалдааны төв доторх захиргааны байрны дэргэд GSP Capital асар болон Даахүрээ Импорт автомаркет дотор тус тус байрлаж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах бол 99 0 2 0 0 54 болон 90 90 31 39 дугаараар холбогдож хүссэн мэдээлэл авах боломжтой байна.